Хичээлээ тарчаал дэлгүүр орохгүй явж байсан чинь нэг аймар хөөрхий эгч намайг бүр гудамжинд хоргоогоод болдоггүй. Бүр ингээ яг над руу бүр ингээл инээгээл нүд амаа ингээл ирмээл гар руугаа даллаал байсан байхгүй юу. Аа хөөрхий эгч байна даа гэж харсан чинь гараараа даллахаар нь харсан чинь нэг том гар доошоо хөл рүү нь харсан чинь хараас 43 харьцаараа хөл хийсэн байгаа юм чинь. <laughs> Тэгэл би өөдөөс нь зүгээр сайхан соёлтой наргагүй инээчэл гараад ирсэн. Би ингээ хичээлээ тарахаараа ингээл одоо сэлт сурах гал дараа 7 хоногт нөгөө юуны пүлийн биш ээ шаркийн аялалд явах гад тэгэл ингээл нэг айгүй учиргүй сэлж чаддаг амьтан шиг гараад ирдэг юм. Манай шууд буудлын 3 давхарт, би буудлынхаа 6 давхарт байрладаг за юу. 3 давхарт нь пүүл байдаг. Тэгээ бас фитнес байдаг. Тэгээ шууд доошоо буугаад ирдэг юм. Одоо сэлт суръя. Би гэхдээ бүр харьцангуй анх ирж ирснийгээ бодох юм бол үнэхээр эвээ болцоо. Одоо та нарт харуулъя за. За ингээл айгүй мэрэгжлийн хүн шиг ингээл ордгийн. Одоо малгай залгаа гэл хамаг тоног төхөөрөмжөө аваад зүгээр. Тэгэл яг жоохон живчихдэг. Тэгээ жоохон живж байгаад хэд хэдэн ус амьсгалж байгаад тэгээд гайгүй гараад ирдгийн. Камера эвдчих юм бол буцааж авахдаа бараг бөөрөө зарна штэ би чинь. Одоо бид нар цаана очичоод эхэлнэ за юу. За энэ бол миний хамгийн сайн сурсан техник за юу. Дараагийн хоёр техник нь болохоор за харуулъя. Дараагийн техник нь болохоор амьсгалаа маш сайн зөв авах хэрэгтэй. Тэгж байж усан дээр би хөвж гарч ирнэ. За энийг бол би дөнгөж сурж байгаа за юу. Сурж байгаа дараа 7 хоног гэхэд яг гайгүй болж чаднаа. Одоо дээшгээ хараад. Ингээд дээшгээ хараа явдаг. 아니 이거야! Үх, ийм юм сурсан байдаг юм даа. Аа. Биш ээ, сурч байгаа юм даа. Окей, камера далхий. Bye guys.